Сайн байцгаана уу? Сайн. Сайн цагаараа бацаа. Арга болсон. Сайн байцгаана уу? За бид гурав цайныхаа цагаар олон улсад болж байгаа болон Монголд өрнөж байгаа үйл явдлын талаар хобаазах чинь. Тэгэхээр бид нартай хамт хобаазаарай. Хамгийн ихний мэдээг дандаа бацсан. Тэр бол сакс. Та хоёр энэ жилийн нөгөө нэг манай зохион байгуулагдж байгаа дээдлэгийн авраг баг ямар баг аваргалсныг мэдж байгаа юу? Өмнө тэгэл зөндөө авч сахсан үлгүүдтэй. Тийм. Өмнө зөндөө аваргалж сахсан үлгүүд. Тийм. Аваргалсан дахиад. Тэгэхээр энэ жил 9 дахь удаага хасын үлгүүд бол үндэсний дээдлэгийн авраг болсон. За үүний хажуугаар энэ жил үндэсний дээдлэгийн тэмцээн зохиогдчих үеэр пенальтийн үеэр одоо хагас пенал тэ ингээд яг семифинал финалийн үеэр бол Зүүн Азийн авраг шалгаруулах тэмцээн болсон. Яг Монголын финалтай хамт зэрэгцээд Тайванд болсон ба Тайван баха Тайванд болсон. Тэгэхэд манай улсын хасын үлгүүд болон бишрэлт металл багууд оролцсон. За тэгээд хасын үлгүүд бол нэг ч хожигддаггүйгээр явсаар агаад тэгээд нэг хожигд хүлээлөө яалаа ямартайч Зүүн Азийн авраг баг болсон. Тэгээд ингэснээрээ Азийн авраг шалгаруулах тэмцээнд оролцохоор Арабын нэгдсэн Эмират улсын Абу Даби хотод очсон. За тэгээд хэд хэдэн улстай бас тоглож Ирантай тоглосон баха. Тэгж жагаад хамгийн сүүлд Японтой уулзаад таарад хүртэл медалийн төлөөжүүл. Үгүй алтын төлөө Японтой тоглолоо. Ямар ч тач нэг тийм тоглолт болоод Японд хожигдоод дараад нь эзэн орны нэг багтай тоглосон. Тэгэхээр Арабын нэг багтай тоглоод тэгээд тэрүүгээрээ Азийн аваргын хүртэл медалийг аваад 19-нөөс 20 шилжигшүүн их орондоо ирж байгаа. Хасын үлгүүд бол өөрсдөө бас өнөөрөө бол бараг ирж байгаа шүү дээ. Юу саксны талаар мэдэхгүй ч гэсэн хасын үлгүүдийг бол мэднэ. Тийм тэгэхээр хасын үлгүүд ч гэсэн яг одоо энэ залуучууд нь ер нь дандаа нэг юм 20 гаруй насны залуучууд байдаг шүү дээ. Хамгийн сүүлд нөгөө энэ жилийн MVP болдог Азаа ч 20 хүрсэн баха. Ер нь ийм шинэ залуу тамирчид ихтэй дүүнраа маш сайн бэлтэж байгаа тийм баг байна. За тэгээд бас дахиад нэг сонирхолтой юм бол би сая яг энэ дээр гаргаж ирсэн байсан. Монголд 3/3-ийн хит хитэн тэмцээн энэ сар зохион байгуулагдаж талбай дээр. Ер нь 3/3 дээр ч манай дээр их зохион байгуулагдаад тэгээ манайхан ч бас дэлхийн авраг шалгаруулахын хүртэл медаль аваад мөнгө медаль авч ирсэн бас янз янзын төвхтэй байлээ. Тэгэхээр одоо бол энэ сарын 18-19-нд эмэгтэйчүүдийн 3/3-ийн цуврал болж байгаа. Энэ нь болохоор бас яг ийм дэлхийн чансаа олгох нэг олимпийн эрх авдаг гэж ярьдэн шүү дээ. Яг тэрнтэй адилхан ийм дэлхийн чансаа олгох том тэмцээн байна лээ. За тэгээ тэрний дараа болохоор 20-оос 21-ний хооронд эрэгтэйчүүдийн их дуулга. Их дуулга. Нөгөө жодогийн их дуулга гэж болоод идэв шүү дээ. Яг тэрнтэй адилхан 3/3-ийн эрэгтэйчүүдийн их дуулга. Тэгээд 23-наас 29-ний хооронд насан туршидтай ангиллалын дэлхийн авраг шалгаруулах тэмцээн. Гэхдээ энэ дээр тийм байна. Насан туршидтай ангиллалын юм байна. 23-наас 29-ний хооронд зохион байгуулагдана. Тэгээд Япон одоо хаанах ч үгүй дээ. Үнэхээр ингээд дэлхийн авраг. Тэгэхээр бид нар бас яг Монголдоо төв талбай дээрээс дэлхийн авраг шалгаруулах тэмцээнийг үзэж болох нэ. Тэгэхээр үнэхээр гоё юм аа. Харин тийм. Тэр чинь ингээд дэлхийн авраг гэхээр угаасаа тэгэл ойлгомжтой болго төв талбай дээр ихээр айгүй ойрхон бид нэр ингээд очиод үзээ. Тэгээ Монгол бага бас дэмжих ямар боломжтой. Улсдаа болж байгаа тэмцээнийг монголчууд өөрсдөө очиж үзвэл. Тийм. Тэгээ бас нөгөө нэг саксны тамирчтай ярилцж байхад ийм хэлдэг байхгүй юу? Нөгөө эзэн орн байх, эзэн талбай эзэн байх гэж айгүйх ярьдаг. Тэгэхээр ингээд мэдээж талбай эзэн байхаар давуу талтай. Давуу талтай тийм одоо гэртэй байгаа. Гэртэй байгаа юм шиг л. Тэгэлзээ үед бол бүр амар гоё шүү дээ. Хамаагүй дээр баг. Тэгээ дээрээс нөгөө нэг идэж хоол нь хүртэл яг өөртөнд нь тасчихсан хоол учраас бас нэг гадаадын оронд очиод тасахгүй хоол идээд тэрнээсээ болоод тамирддаг ч юм уу тэнхим модох гэсэн асуудал байхгүй. Тэгээд яг хэлээрээ үзэгчд нь монголчууд болохоор илүү гоё омгших байхаа. Тийм ээ. Тийм сонж яах юм байна. Үзэл гэж бодлоо. Яаж орхоо мэдж байгаа юу? Үгүй. Одоо биш дээ. 10,000 төгрөг гөр нэвтрэн. Ой, гэхдээ бас болж штэ. Тийм чинь бас их орондоо авраг гэхэд бас тийм штэ. самтгүй юм шиг тийм. Тийм одоо ямар ч тач энэ эмэгтэйчүүдийн чансаа олгох тэмцээн болвол цуврал тэмцээн бол бас яг 10,000 төгрөгөөр талбарыг хөдөлж аваад үзэх боломжтой. За дараагийн баазах мэдээ бол жудо. Жудоогоор бол маш олон амжилт гаргаж ирсэн түүхтэй. Одоо ч гаргасаар байна. За түүний нэг хэсэг болж
дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд манай жудочд болох ган хайж нэг нь Ёлкос. За Ёлкос хамгийн түрүүнд ярилцлага авсан хүн бол манай Нандаа байгаа. Тэр Нандаагаас Ёлкын талаар хэвдэл болон тэр хүний талаар мэдээлэл бүгдээрээ сонсцгоо. Ёлко Сэлэн аймгийн жаглан сум байхаа. Тэр сумаас гаралтай Тархаулын аймагт 1-р сарын жилд сургуулаа төгссөн. Одоо нэг 24-5 залуу юм билээ. Ерөнхийдөө бас 15-6 жилийн турш энэ спортоор хичээлж байгаа баг байхасаа л хичээлсэн. За сая бол дэлхийн аварга шалгаруулах тэмцээний эрэгтэйчүүдийн 60 кг-ийн ангилалд 60 ч жоо хэцүү гэдэг шүү дээ. 60 нөгөө нэг илүү олон тамирчин гэх юм уу? Яг бүх жиндэр бол тамирчтай байгаа. Гэтэ илүү нөгөө юм өрсөлдөөн үнэтэй байдаг. Тийм. Маш олон ийм 60 кг-ийн тамирчтай байдаг учраас тэр ангилалд ороод за тэгээд дэлхийн аваргын хүрэл медалийг бол их орондоо авчирсан. Энэ нь бол өөрийнх нь хувьд ч гэсэн анхны одоо дэлхийн том медаль байсан байлээ. Тэрнээс гуйлаад ерөнхийдөө Монголдо бол улсын аварга шалгаруулах тэмцээн тий Монголын ихтүүлэх ч юм одоо яг Монголын дотоодын чанартай тэмцээнүүдэд бол маш их оролцож за бас юм жудо бокс сонирхогчдын хараанд их өртсөн их гоё уран мэхтэй гэж бас хэлэгддэг юм байна лээ. Хүн ямар юм чамд ярилцж байгаа юм нэг юм хаамбал хүмүүс өдөртэй тийм. Тийм сайхан их мөрөн дүлгөө. Тийм, яг тийм. Нэг юм гоё дүлгөө хүн даруухан бартаад байдаггүй, эртээд байдаггүй нэг тийм гоё хүн байсан. Ярилцахад их тийм дуугай, дотгошоогоо гэсэн юм яг өөрийнх нь хийсэн юмнууд өөрийнх нь хүмүүс яриад байдаг ч гэх юм уу. Тиймэрхүү дүү хүн байсан. Тэгээд 5-2 тэр бичлэгийг үзсэн үү нөгөө нэг үүрж нэлээд олон реакшн аваад мөн штэ тэр тий. шагаа гэмтсэн чинь үүрээд тийм өрсөлдөгч үүрж болгодог тий. Тэр бол үнэхээр нөгөө нэг спортсменшип гэдэг тийм зүйлийг харуулж байгаа байхгүй юу? харин тэр бас ганцхан монголчуудын гэлтгүй олон хүний дэлхийн олон улсын олон хүмүүсийн жудо бүх тайртай хүмүүсийн яг нэг юм гоё сэтгэлийн хөдөлгсөн нөлөөс цэглэгнсэн мөч байсан баха. Яг тэгж бодож байна. Үнэхээр мундаг залуу байлээ. Цаашдаа ч гэсэн айгүй олон амжилтыг гарах баха. Тэгэд ер нь цаашдаа ч гэсэн ингээд амжилттай их болоод ер нь олимпиад бидэнд Ёлкийг 60 кг-ийн төрөлд харах тий. Харнаа дэмжнэ. Харна. Тэгэхээр амжилт хүсье. За дараагийн маань хүн болохоор ган хайжигч байгаа. Ган хайжигч болохоор айгүй ч гэжтэй хэсэг ингээд завсарлах авсан байсан. Ер нь бол удаан уртсан. Тийм. Тэгээд эргэж ороод хүрэл медаль хүртсэн. Бас маш мундаг. Тийм, жинхэнэ утгаараа камбэк шүү дээ. Тийм. Манай жудогийн тамирчид бол маш гоё юмыг харуулж үлгэр жишээ зүйл шүү дээ. Эдгээр бол маш тууштай 18 жил жудоогоор хичээлж бүр ингэж тууштай байсан. Тийм хүн байна. За тэгээд жудотой нэмэлтээр юм хэлэхэд урнаа аварга, уран цэцэг тэр их чи нөгөө нэг генесийн ном бичигдсэн гэдэг мэдээлэл ингээд 23 он өмнө явсан байхгүй амар явсан тийм. Тэр гарсан баг тийм. Тэр болохоор 21 онд бол аль үжээ аваад тэрийг ингээд баталсан байсан мэдээг гинт ингээд сайхнаас хэвгдээд Гарч ирсэн байна. Тийм. Тэгээ би өөртөө ингээд залгаад асуусан чинь 21 онд авсан байсан. Энэ л гэдэг өнгөрцөн байсан мэдээллийг хүмүүс ингээд гэж гаргаж ирээд байна гэдэг тайлбарыг өгсөн шүү хүмүүсээ. Тэгээ мэдээлэл бас аягүй сайн шүүлтүүртэй гой судлаад үнээр өөрөө сонирхож ивэл тэгэж хандаарай гэж үсэе. Тэр нөгөө олон улсын жудогийн холбооны тэмцээнүүдээс авсан медалууд юм билээ. Тийм, хэд хэлээ? Нийтдээ бүр 39 медаль. Авсан. Маш том амжилт. Тэгээ одоо л эвдэгдэг байгаа тэр амжилт нь. Одоо ч гэсэн Генесийнхаа сайтн дээр амжилт нь бичигдсэн байж лээ. Урнаач зүр залуу хүн шүү дээ. Тийм үү. Одоо ер нь залуу шүү дээ. 30 л л. Гэтэл бас 39 медаль аавна гэдэг чинь бүх цаг үе амьдралынхаа бүх цаг үеийг бараг нөгөө хүүхэд насны хүүхэд нас шиг өнгөрөөгөө хийж байгаа бэлтгэл сургалт хийсэн. Тэр ч юм тийм 39 медаль жилд 1 медаль аавна гэж байхгүй. Жилд тэгэхээр 2-3 медаль тийм байсан. 2-3 медаль авсан. Сая тэгээд тэр хүрэл медаль авдаг манай олон улсын хэмжээний мастер ган хайчи нутраа таарч барилдсан бүхэн талаар мэдгүй шүү дээ. Одоо би яриад. Тэр тэгсэн 2012 оны Лондонгийн олимпиад одоо манай бас Монголын гавь тамирчин Сумьятай яг мөнгө медаль төрчлөө алтын төлөвчлийг таарчсан. Бараг одоо тэр жил Монголын медаль авч ирсэн тийм барилдажсэн. Тэгээд Бразил тамирчин Силва гэдэг. Эзэн орны тамирчин байсан Бразил. Силва гэсэн чинь нэг хальт орж байна. Амар алдартай. Тэгээд
одоо нөгөө нэг юм чацаар бол өндөр шүү дээ. Ер нь манай монголчууд, японочууд ч тэр одоо гүрж мөрж барьцлахныг бодвол манайх чи хамаагүй жижигхэн дүү тэгээ. Бас жижигхэн ч юм уу юм арай жижигхэн. Гэхдээ яг жиндээ бол бас нэлээд үзэдтэй тамирчид болдог шүү дээ. Тэгээ тэр яг Силвагийн хувьд гэх юм бол хизээний ч юм бэ бас нэг тэмцээн дээр юм 20 мэх ашигласан юм уу да. Ер нь бол шүүгчд бол 20 мэх ашигласан гэж үзээд одоо Тэнгүүд нөгөө жодобог сонирхогч чинь одоо нөгөө нэг чинь бас нэг жоохон юм расист үзэл гаргаад тий одоо мухагаар хэлсэн яг тухайн үед бол нэг юм сармагчин бол торонд байдгийн тий торондоо очмоч гэдэг ч юм ингээд арьсангуур нь тийм ялгуурлан гадуурхалт болсон. Гэхдээ тэр хүн бол тэр олон сэтгэл зүйн дайралтуудыг бол аваагүй, өөртөө наагаагүй. Тэгээ одоо ч гэсэн ингээд яг энэ төвлөгийн томоохон тэмцээн оролдооны дивжэн дээр бол бүр ингээд гайхалтай барилдааныг үзүүлж гайхалтай бас юм гоё ихүүдийг бол харуулдаг хэвээрээ байгаа. Гэтэ ямар мундаг энэ сэтгэлзэн дээрэлж юм ботход ч их амар хэцүү шүү дээ. Спортын төрөлд бол тэр тусмаа тий нэг хүндээ алдчихад бол бүр навсунах. Тийм магадгүй. Тэгэхэд бол одоо манай говийн тамирчин Сумьятай одоо яг бас яг тэгж уучраад харж исэн бүхийг бол одоо 13 жилийн дараа манай олон улсын хэмжээний мастер гайж маань бас аваа шидэ хайчлаа. Энэ бол бас маш гоё үйл явдал болсон. Бас манайхан ч нөгөө бүхөө үзэхээр л нэг юм огшоол ингээд л ирд. Тэгээ манай нөгөө тайлбарлагч чи хүртэл яах хүртэл гоё тайлбарладаг тийм дагаж барилдаад байгаа юм шиг. Үнс хийдэг. Одоо тэгмээрээ ингээл. Номонд болохоор дайр гэдэг шиг л үнэхээр гоё ярьдаг. Яа. Хүн болгон бас тэрэн дээр маш их омогшсон баха. Тэгэхээр бас гайхалтай баяр хүргэе. Амар хатар тарьсан хүмүүс. Би яа шинэлээр ирнэ. Энэ бас айгүй ингээ хэл мэдээ байгаа. За Еш өчигдрөөс эхэлсэн 18-аас. За тэгээд Еш бол угаасаа мэдээж болох зарчмаараа болно. Тэрнээс би нэг юм онцлмоор байгаа нь Увс аймгийн засаг дарга одоо Увс аймагт одоо Еш өгж байгаа 991 хүүхэд байгаа юм байна. Нийтдээ 47 төгсөгч нэмэгдээд тэгээ нийтдээ 991 тэр сурагчдаас 800 оноо авсан сурагчдад 5 сая төгрөг өгнө. Тэгээд 750-аас 799 оноо авсан хүүхдэд 3 сая. Амар. 20-аа зүгээс дэмжлэг маань гал тэгэхээр он сурдаг хүүхдүүд маань ингээд шууд мөнгөнд дэмжлэг авч болж байгаа нэг эргүүлээ цаашлаад дахиад гоё ингээд сургуульд орох те. Шууд ингээд төлөвлөмж гараад ирж байгаа юм шүү дээ. Тийм ээ. Тэгэд яагаад ингэж байгаа вэ гэдгийг тайлбарлахдаа Увс аймаг ер нь бол манай улсад Ешийн оноогоор ингээд ер нь дээгүүрт орд юм байна. Тэгээд айгүй олон жил ингээд дээгүүрт орсон болохоор ингээд аймгийн хүүхдүүдийг урамшуулж байгаа л нэг хэлбэр гэсэн үг юм лээ. Тэгээ энэ бол бас сурхан болж байна. Яг тэ бас тэ яг ингээд зарим хүмүүс ингээд жоохон буруутгасан өнгө эсвэл байсан л та. Гэхдээ энэ чинь сайхан зүйл байгаа үстэй. Бас нөгөө хүндээ урам болсон. Тэгээд тэр чинь бас төрийн мөнгнөөс биш. Миний уншиж ойлгосноор бол засаг дарга нь өөрөө гэсэн байсан. Гоё л тий бас урамшуулсан. Тэгэхээр Еш гэснээс Еш эхлэх болцсон юм байна. Нөгөө ажил хийдэг болсон чинь Ешиг бол хайцсан байна шүү дээ. Тийм ээ. Еш үеэр та нар хэр сандардаг байсан бэ? Ингээд ер нь өмнөх өдрүүдэд нэг юм жоохон түгших айдастай шалгалтаа өгсөний дараа ямар байдаг байсан? Тэгэл матка өвөл заа цэцэг гэд гараад ирсэн л нэг юм сандарсан байгаагүй. Би бол амар сандарсан. Тэгээ нөгөө бүр нөгөө чухал юмыг бодоод сандарчаар улам бүр сандраад тэгээд нэг жоохон юм мартаж санах ч юм уу. Би уул нь ерөөсөө тэгэж элдвэн зэнээс тэгэж амар бүр том юмнаас хоцордгүй сандарснаасаа болоод хоцорч бас буруу юм хийж авч байгаа. Яаштай яваад тийм. Хэдэн минут? Тэгээ орсон юм уу? Оо за орчихсан. Сандгүй тэр үед сандарсан. Сандарсан байсан болохоор оюун ухаан ч гэсэн яг бүрээ ажиллаагүй юм шиг юм аа. Яш мэш тэр ерөөсөө хоцрол оруулдаггүй гэлтэгдэн шүү дээ. Гэтэ намайг бол яг дүн гэж яг хаалга хаагдалдаггүй байхад би ирсэн юм шиг байна. Тэгэхээр бас нөгөө фэйсбүүкт иймэрхүү юмуд айгуух явсан. Твитс тэр бас айгуух явсан. Тим сургуулийн тэр авахтай тэрний нөгөө сургууль төгсний гэрчлэгийн юм байна шүү гэд хайсан гээсэн. Тиймэрхүү зарууд амар их явсан. Тэгэхээр бас энэ тэнд явж байгаа дүлдийгээд мартаад байна гэдэг чинь бас нэг бодлын асуудал шүү дээ. Буцаад сургуульд орох гэдэг тэр материал нь байхгүй, яаш өгөх гэдэг тэр материал нь байхгүй. Тэгэхээр өөрсдийнхөө материалуудад маш хянамгай тэг бити сандраарай. Тэгээ сандраарай. Сандарч болохгүй. Тэгэх юм бол энэ хэцүү хоцроо шүү дээ. Тэр нөгөө нэг одоо ингээд сандраад юм орхиж мартчихлаа гэр энэ одоо салан балан гэдэг ойлголтгүй тийм байдгүй маа. Тэр хүн чинь маш их хичээгээд те цаашдаа ирээдүйн зорилгоо тавьсан аав ээж хаан өмнө ингээд
Тэ хүлээсэн үүрэгтэй хариуцлагатай ингээд тэр их бэлдсэн юм гаргахын тулд сандарч болно. Тэ уймарч болох байхгүй юу? Тэгэхээр тэрийг бас хүмүүс хөрхөн эргээр үлээж аваад сурагчдаа гоё туслаараа 21 хүртэл болно. Яш. Тэгэхээр энэ өдрийн хугацаанд тийм одоо нөгөө өнгөө хөргөж өгч мөгдөг хүмүүс бас байдаг. Тийм Facebook дээр Одоо нөгөө нэг юм шалгалтын материал ингээд барьцсан явж байдаг шүү дээ. Тэгээд тийм байвал ингээд сууж хүргээд өгөх юм уу гэдэг. Ямар хүрхий. Тэгэж дэмжээрээ. Тэгээ эн чинь бас тэр хүмүүсийн хувьд бол амьдралын хамгийн том ахлахмуудын эхлэл тавигдчихж байгаа үе шүү гэж хэлмээр байна. Гэтэ бас нөгөө талдаа хүүхдүүд ганцхан зүйл яг энүүгээр зогсохгүй шүү тий. Тэгэхээр сайхан өөрсдөө энэ заавал яшээр амьдрал чинь шийдэгдэх юм бас биш. Гэтэ шийдэгдэх юм бас байгаа. Тэгэхээр яг гоё балансын бариад юуж болж исэн бүх юм сайхан болно. Ямар нэг юм бүгдээрээ арга замтай гаргалгаа шүү. Яш үрдэг жилээ нэг тэгжсэн санагдаад байдیں۔ Англи хэлний яшийн дараачлал, нийгмийн яшийн дараачлал гэдэг нөгөө хүнти ингээд юмаа ингээд шалгаад идэв штэ тэгж хийсэнтэй ингэж хийсэнтэй гэд тэгэнгүүт ингээд яаж боддог нөгөө процентын харгыг мэдэхгүй хэрнээ толгой дотроо ингээд өөрийгөө тэд оноо авцсан байж магадгүй гэж ингэж бодоод тэгээ тэрэндээ юм адгаад ингээд жоох ингээд стресстэй л би ста 400 өрөөг юм шүү гэл ингээд нөгөө арай өөр аргаар бодсон ч юм уу тийм тэрэн дээр хүртэл ингээд амар санаа зов сандарч айж исэн. Тэгэхээр ерөөсөө наач тийм бол битээ гаргаарай. Бас наач. Тийм. За дараагийнх нь юу вэ? За дараагийн бидний ярих юм бол за хамгийн сүүлд нь нэг жоох муу мэдээний юм байгаа. Тэрийг ихтэй хамгийн сүүл рүү шийдчихье. За дулааны асуудал өнөөдөр дахин яригдсан. За энэ талаар манай нандаа гоё тавч агуулгаар бид нарт хэлбэлж өгнө. За окей. Хураангоо гэж тийм хураангоо. За тэгэхээр 6 сарын ихэр нөгөө 3 дугаар цахилгаан станц галгарсан. Тий. Тэгээд тэрнтэй холбоотойгоор бас яг хотын дарга Нямбатар дараад нь мэдээлэл хийсэн байхгүй юу. Гэхдээ одоо энд тэр нэг галын турбин байгаа байхгүй юу. Тэр турбин шатснаас үүдэлтэйгээр одоо тэгэж хосол гарснаас үүдэлтэйгээр эрх өвөл Улаанбаатар хотын хит хитэн хэсэгт дулаан тасарна гэж хэлсэн байсан. Тэгээд тэр хэсгүүд нь одоо энэ Хөнөө орой 2 баруун 4 зүүн дөрвийн зарим хэсэг Чингисийн март тэгээ өөр чи хаана үлээд ингээд хит хит хэсэгт байсан байхгүй юу. Зайсан байсан орчинд. За тэгээд бид нар нэг одоо яг дулаахан болцсон болохоор тоохгүй халаалт нь угаасаа байхгүй юм чинь. Тэнгүүд ингээд нөгөө халуун ус таслангууд тэрнээ л ач холбогдлого өгөөд исэн чинь яг дараад нь болсон чинь өвөл ирэхээр нөгөө нэг турбина засаагүйгээс үүдэлтэйгээр энд тэнд хүлдэлт үсээд тэгээ нэг газар нь хүлдчих юм бол бас дараагийн газруудад нь нөлөөлөх юм уу тийм ингээд бид нар бол эрчим хүчний дутагдaltaй орно шүү дээ. Өнгөрсөн өглийг бол бас арай хэд давсан тий. Өвөл болгоно. Тийм шүү. Үүний нэмэн гэж буу юм болчихсон юм шүү дээ. Тийм. Тэгээ цахилгааны хязгаарлалт хүртэл хийгээд давсан. Тэгэхэд одоо яг энэ гараад байгаа үсэд байгаа нөхцөл байдалд анхаарлаа хандуулахгүй сая нэг хэсэг явсан байхгүй юу? Нөгөө засаг төр солигдоод ингээд тэгээ өнөөдрийн өчигдөр уржигдөр байлгүй 7 хоногт ямартай сайд нар шинээр томилогдоод ажлуудаа хүлээж авцгаасан. За тэгээ өнөөдөр бол чуулганы оролдооноор яг энэ асуудлыг эргэж ярьсан. Шинжсэн газрын анхны чуулганаараа ярьсан байна тийм. Тэгээд ярахтаа та нар юунд ингэж юм юу бодохоор нойргууддаг вэ? Ер нь нойргуудах та юу илүү боддог? Ажил амьдрал. Ажил амьдрал. Ирээдүгөө бодод нойргууд. Ирээдүгөө бодвол. За тэгвэл манай шинэ ерөнхий сайд бол тэгж хэлсэн өнөөдөр. Эрчим хүчний асуудлыг бодоод шүн нойр хөрөхгүй байна. Та нарыг ч гэсэн яг энтэй адилхан хоолоогоор ч хоол авахгүй байгаа гэж найдаж байна гэж хэлсэн байхгүй гişүүдтэй. Тэгэхээр одооноос яг анхаарлаа хандуулж эхэлж байгаа юм байна гэж бол харсан. За тэгээд манай эрчим хүчний сайдаар бол одоо чойжл сүрэнгүй хэд 2 3 дахь удаага улиран томилогдсон. За тэгээд түүний ярьж байгаа гэх юм бол за яг гал гарсан хэсгийн байрыг засварлахад 7 тэрбум хэрэгтэй гэж байгаа. Байрын гэсэн. Тийм. За тэгээд дулаан үйлдвэрлэдэг горим руу шилжүүл хийхэд 8.5 тэрбум төгрөг шаардлагатай. За тэгэхээр үндсэндээ бол нэг 15.5 тэрбум төгрөгөөр нийлээд 15. Тийм. Тэгээд нэг ингээд ягаад энэ чинь бараг 16 тэрбум ч юм. Одоо хэдэн тэрбум ч болдго юм бэ 15. Ямар ч тач яг энэ мөнгөөр бол тухайн тэр турбин болон тэр эрчим хүчийг үйлдвэрлэх нь бол хэвээ ажиллана гэж хэлсэн байна лээ. Тэгэхээр нэг боржууруудаа болчвол тэгэл болчих юм шүү. Тийм шүү. Тийм. Улсын төсөв. Тэгээд бас нэрээ ингэсэн. Ингээ хов ярихаар хадуураад байдаг байхгүй юу?
Одоо ингээд шинэ ерөнхий сайттайгаа нийлээд 19 шинэ сайт байгаа. За зарим нь улиран томилогдсон. Энэ хүмүүсээс яг одоо дараачийн хийх ажил нь юу вэ гэхээр энэ хүмүүс улсын төсвийг тодтгол хийх юм байна лээ. Зөв. Тий, тэгэхээр гаарсан их зардал ерөнхийдөө бас багаар танагдах. За нөгөө дүүгээр илүү багасгах. За тэгээд өмнөх ерөнхий сайд буюу одоо оюун эрдэнэ сайдын үед хэрэгжүүлж ирсэн 14 мега туслаа штэ. 14 мега тусал цаашдаа аль нь явах, аль нь явахгүй, аль нь зогсох, аль нь зогсохгүй гэдгийг бас хоорондоо ярилцсан шийдэх юм байлээ. Тэгээд бас нэг сони байна. За. Энэ л амар сонир хов. За. Улсын төсвийг тодтогтой холбоотойгоор төсөв тань гэж байгаа шүү дээ. Тэрнтэй холбоотойгоор төрийн албаны эмч багш нараас бусад одоо албанаас 14400 албаагчийг цомгтголд оруулсан. Төсөв таньж байгаа л. Тэр хүмүүс ч одоо яа. Трамп ч гэсэн Америкт юм гэж байгаа. Төсөв тань гэдэг нэлээд олон ажиллаж байгаа. Гэхдээ бас амар нийгмийг стресс зүйлсэн зүйл нэг. Тэгээд яг бас төсөв танхаа яг тэр олон. Гэхдээ заримдаа нөгөө нэг сонсохоор нэг юм юу байдаг штэ. Ямдуудад юм давхардсан гэх юм уу тий нэг ижил оронтой ажлын байр тий. Тэд нарыг л илүү таньж байгаа. Гэхдээ 14400 албаагч гэсэн. Тийм тоог болов. Тийм. Ерөнхийдөө яг ажлын зүгээс нь авч үзэхэд бол окей. Ойлгож байна. Гэхдээ яг аж амьдралын зүгээс бол жоохон сэтгэл өвдчихлээ. Яг үннийг хэлэхэд бол миний зүгээс бол. Гэтэ яг энэ бас нэг талдаа бас зөв шийдвэр байж магадгүй. Гаарсан их зардалтай байгаа. Тийм, улс орны юунд бол бид нар чинь алдагдaltaй байгаа, нүрс язарч чадахгүй байгаа, өртөө орон тий. Ялгаалж чадахгүй байхад бол яг хөө тэгээд иймэрхүү арга хэмжээ бол авахар яригдчих байгаа юм байна. Наатан дээр чинь нэг юм ярьж байгаа. Тэр нь юу вэ гэхээр нөгөө мөнгө төгрөг санхүү манхүү улс орны зардал гэсэн чинь санаанд орчлоо. Манай улсад Солонгос улсаас аягуулжуулж ирж байгаа. Одоо ингээл бүр ингээ гадуур явчих гэсэн ингээ мэдэгдэж байгаа тий. Тэгсэн чинь 2025 он гараад 43000 гаруй солонгосжуулж манад ирсэн. Энэ бол нэлээд он гараад уу? Тийм. 25 он гараад. 25 он гараад. Одоо сард бол нэг хэрхэн цөөхөн байсан баг. 2 сард бол цөөхөн байсан баг. 3-т бол бас цөөхөн байсан баг. Тэгэхээр 4 5 6 ч юм уу тий. Энэ сүүлийн дулаарсан цаг агаарын үед бол эрс нэмэгдсэн гэж бол үзэж байгаа. Гэхдээ тэр нь бас нэг жоохон харамсалтай ч гэх юм уу жоохон эрсдэлтэй нэг зүйл болсон. Тэр нь юу вэ гэхээр хятад улс ингээд өмнө солонгосын жуулчдыг хүлээж авахгүй нэг тийм жоохон бодлого хэрэгжүүлсэн байсан юм байна. Ерөнхийдөө ингээд базаад ойлгомжтойгоор ярих шүү. Тэр бодлогоо энэ 2 сараас суллаад буцаагаад тэднийг авдаг болж байгаа юм байна. Хятадд очиж чадахгүй байсан жуулчид Монгол руу ирчихсэн гэсэн үг ер нь бол одоо тэнгууд хятад руу очих боломж нэгдэнгүүд хятадч үзэх ямар их юмтай билээ. Тийм шүү дээ. Тэгэхээр ер нь бол ингээд жоохон хуваагдал үүсэж алдсан. гэдэг тийм юмыг судлаачдыг бүр тогтоогоод одоо ингээд юу гэж үзэж байгаа шүү дээ. Тэр ийм байдалтай болсон. Тэгээ энэ нь бол манай аялал жуулчлалын салбарт бас жоохон эрсдэл үүснэ. Өнгөрсөн жил олж исэн мөнгө төгрөг солонгос жуулчдаас авах багасдаг ч юм уу те. Тийм жоохон хандлагатай болсон. Хөөе. Солонгос жуулчин гэсэн чинь юм санаанд орчлоо. Нэг юм влогууд өгдөн шүү дээ. Тэнгүүтэг манай таксины ах нар те. Yes гэж. Yes. 20,000 төгрөг гэсэн. Тэр бичлэгтэй эзэн нэг хаан хэмжээ бүр дээр нэг тиймэрхүү байдаг шүү дээ. Гэтэ солонгосчууд нөгөө юугаар өнгөрсөн жил нөгөө нэг баахан жүжигчд Монголын ингээд тал нутгаар аялаа явсан шүү дээ. Тэр нэвтрүүлгээс хойш ерөнхийдөө солонгосчууд их хэрсэн байж магадгүй. Гэтэ тэр нэвтрүүлгийг огцон өссөн тий бүр ингээд мэддэггүй. Бүр годомжинд хаас аягүй ямар солонгос хүмүүс ингээд би баг ингээд амьд хөөе солонгос хороод л тэгж бодож байна. Юу илээ гэж байна. Тэгээд тэр нэвтрүүлэг тэгээ нөгөө бас нэг модельуд ирсэн. Тий. Тэгээ ингээд манайд ч бас ингээд нөгөө солонгосын дуучид бас айгүй хэрэгтэй. Одоо ч тэр нөгөө хян Big Bang гэж үү. Тэгэхээр ингээд солонгос Монголын бас юм хоорондын юу их адилхан болоо. Дээрээс нөгөө үндсэн намсан корпорациудын хувьд гэх юм бол одоо CEO юу байнга ингээд солонгосын юм төрүүлжлэхний одоо юм газар байгаа шүү дээ. Эднэрийг байхаар ингээд солонгосчуудын влогийг үзэхээр ингээд хөөе CEO шүү дээ хөөе гэх бүр ингээд амар гайхаад тийм үү. Тийм. Тэгтээ гэж үздэг юм байна л да. Тэгээ нөгөө нэг тэр өмнөх гарсан нэвтрүүлэг дээр чинь манайхыг бас нэг хөдөөгөө явуулсан сүлжээгөө мүлжээгөө бас нэг жоохон байгаа байдал нь модон жорлон харуулсан шүү дээ. Тэгээд хүмүүст тэр нь амар сонирхолтой байсан баха. Яг гоо хөвчөж байгаа хаа. Нөгөө аймагуудын 100 жил, сумдуудын 100 жил
яг ингээд жоохон юу дагуулдаг л да. Одоо нөгөө нэг хүмүүсийн сөрөг сэтгэл дагуулдаг гэсэн тэрний хараар бас хөрх юм хийд юм билээ шүү дээ. Хийж байгаа болохоор тэр нь асчуулчтад ингээд бас хэрэгтэй л юм хийж байгаа байх. Одоо айл болох хэрэг талаас нь л харж байгаа юм шүү. Гэтэ их тав 40 хэдэн мянга гэдэг. Өмнө нь тэгж ирдэг юм болов? Өмнө нь бол бага. Гэтэл гудамжаар ирсэн хүмүүс нэмэгдсэн тий. 24 оны судалгаагаар болохоор 24 онд шүү дээ. Нэг жилд нийт ирсэн жуулчдын 24% нь солонгосчууд байсан бол 25 он гарснаас 15% нь болсон. Энд чинь зөвхөн жилийн хагас шүү дээ. Тэгэхээр энэ тоо 30 жуулж болно, 40 жуулж болно. Нөгөө нэг саяхан хэд хоногийн өмнө нөгөө нэг BBC энэтрээ дээр гараадсан шүү дээ. Нөгөө нэг динозаврын ясмаас болов уу гэж сонсон. Тийм. Dragon Prince Lost гэдэг тийм. Dragon Prince Mongolia гэсэн бас. Лоо гэсэн нүг. Лоо гэсэн чи яг шууд лоо толгойд орчих. Динозавр тийм. Ханхуу лоо гэдэг динозавр. Тэгвэл сонсон юм. Тэгээд тэрийг орчуулсан шууд Dragon Prince Mongoliensis гэдэг орчуулсан байсан сайтууд. Тэгээ энэ юуроос юу гэсэн? T-Rex гэж хүм болгоны мэддэг нэг бүлэг хөрлөөд нь шүү дээ. Том толгойтой жижигхэн артай, том үлтэй. Тэрний өөг байсан гинэ зөө. Гол нь тэгэнгүүт энэ бол энэ ханхуул болохоор шинээр олцсон олдвор биш. Яг бүр 50 жил юм лөө дээ. 1970 онд гагаас олдоод тэгээд ясан ингээд өлгөөтэй байсан юм байна. Тэгсэн чинь тэгээд нэг гадаад тийм доктороор сурч байсан оюутан гадаад оюут төрчөд анзаараад тэгээд үгэн шүү дээ. T-Rex үгэн нэ гэдэг гэж тогтоосон юм байлаа. Их сонирхолтой T-Rex юу? Тэгээ миний харсан нөгөө мэдээллүүд дээр болохоор нэр өгсөн юм байна. Ханхуулуу гэдэг одоо энэ яг нэрийг ингэж бүр оноож өгсөн. Тэгээд энэ нь яг ямар утгатай вэ гэсэн чинь одоо хааны удмын тийм зиндааны идштэй одоо бүр их тийм аюу юм одоо бүр хөндлөж байгаа утгаар л юм билээ. Тэгээд ханхуулуу гэж нэрлсэн гээд нэрний утга мутганд бас байсан аюу гоё. Тэгээ энэ бас л гоё л байгаа юм л да. Бас Монгол гэдэг нэрийг дахиад тэ 2-3 хоног ингэж дэлхийн маш олон сайтай гаргаж байна. Тийм явдал болсон байна. Сонирхолтой яана. Би сая жоохон хайж харлаа. Зураг хөргийг харлаа гэсэн чинь айгүйх явсан байна. Би харин яг хальт харсан байхгүй юу. Луу муу гингүүт нь ханхуулуу муу юу лээ, луу юу лээ гэж үлдээсэн байсан. Тэгээд урт нь 4 м гинэ. Жинийн 750 энэ бол ингээд үлэггүй үлүүдтэй яг тийм томдоо орохгүй. Гэхдээ хурдан хөдөлгөөнтэй ингээд амар махчин 750 гарсан мод кг. Тийм 750 кг орчим. Тэг ингээ бүгдийг ингээ судлаа гаргасан юм байна. Тэгээд маш хурдан хөдөлгөөнтэй тийм миний ойлголтоор ер нь сэргэлэн тийм те нэг хурдан хөдөлгөөнтэй алуурчингууд байдаг шүү дээ жоохон. Тэрүүгээр нь бас бахархаад байгаа шүү дээ. Монголоос олцсон гэхээр нэрний утга учир нь энэ шүү. Ханхуугийн зиндааны махчин гэх одоо махчилсан утгаар шүү. Тэгээд энийг ингээд доктор Дарлаа гэдэг хүн ингээд өгсөн юм байна. Тэгээд тираннозавр болон эволюцийн хаан харин хангуулуу бол түүний урдчилсан үеийн хунтааж гэж бүр ингэж хунтааж. Тэг гоё яваадтай хаан хунтааж гэдэг ярахаар нэг тийм бас ингээл гоё Монголоос олсон болохоор ингээ бас бахархал төрөөд байгаа байхгүй. Гэтэ ингээд амар ноцлог юм тий. Ахаал ингээ судлахад бол байгаа л их сонирхолтой. Би за төгсгөлт нь нэг юм асууж байна. Ерөнхийдөө бид гурван яг сэдвүүд бол ингээд болж байна. Аюу гой гэгээлэг юмнуудыг ярьлаа. Би төгсгөлөндөө хоёроос асууж байна. Өнөөдөр ингээд гурлаа Монголынхаа талаар тийм Монгол сонгой зүйлсэн талаар аюух ярилцлаа шүү дээ. Тэгээд хоёр хэр үндэсрэхэг үзэлтэй бэ гэж асуумаар санагдлаа. Үндэсрэхэг үзэлтэй вэ? За энэ талаар бол би энэ хоёроос үргэлж бэлдээгүйч байсан ямар ч ярианд байгаагүй асуулахгүй юу. Тэгээд шууд аракшинг ин харцгаая. Реакшн уу? Нэг юм байдаг шүү дээ. Толгоонд нь ингээ бахан тоо болгож идэг. Яг тийм байдлаар. Эхний ээлжинд үндэсрэхэг үзэлтэй үзэлгүй гэдгийг хариулаач. Үгүй тэгээд үндэсрэхэг үзэл гэж яг юу хамаарах юм? Үгүй яг бас ч гэж тэгж амар нөгөө нэг нийтлэг Тэмцээн Монгол гэж хэдэлдэггүй. Гэхдээ бас нөгөө талдаа шинжлэх ухааны тий Монголын уламжлалаас тэсүүр шинжлэх ухаануудыг өгөөсөхгүй. Ерөнхийдөө бол аль нь зөв санагдана тэрийгэ зөв гэж бодно, аль нь буруу санагдана тэрийгэ буруу гэж бодно. Гэтэ бас ийм дотор бол бас нэг жоохон үнцэрхэг үзэл байдаг байх. Бас юм гоё Монголын наадмаа үзээд их гоё өшөө огших тий морь харах бас гоё нэг соёлынгийн төрөө магнаг харахад бас гоё тий тоостлол орж ирж байгаа. Ингээд тиймэрхүү юмнууд дээр бол бас нэг жоохон юм сэтгэл хөдлөл байдаг учраас бас нэг юм үнцэрхэг үзэл байдаг байх. Тэгж бодож байна. Би Монгол бол хайртай.
Монгол гоё амьдрмаар байна, сайхан амьдрмаар байна. Тэгээд одоо юу гэх юм нийгэмдээ нэг жоо хувь нэмэр оруулмаар байна. Тийм утгаар бол хайртай, дуртай Монголд. Өнцөрхөг, тийм утгаар бол өнцөрхөг. Нийгмээ сайжруулмаар байна. Монголд амьдмаар байна. Одоо бас ингээд жоохон хүүхдүүд сая дээр сүүлд нэг 100-100 гэдэг тоглолтын дээр нэг готглол ингээд асуудал гарсан байсан шүү дээ. Тэр чинь өсвөр насны хүүхдүүд ингээд бидний ирээдүй, бидний дүүнер, бидний хүүхдүүд амьдрах нийгэм ийм байхад би одоо яг юу хийвэл энийг жоохон арай гэгээлэг болох вэ гэж ингэж шаналж байгаа маань бас нэг талдаа өнцгөх үзэл мөн үү? Ер нь бол энэ талаас юм уу? Нийгмийнхаа төлөвлөл ингэж гоё юм хиймээр л шүү дээ энэ нөлөөл мөр ч юм уу тий айхтар инфлюенсер болоод богдол руу хүүхдүүдийг 6 цагт аваа гүдгүү маа гэх юм байна тий. Ядаж нэг 1000 хүнд инфлюенсер ч сайхан л энэ чинь ингээ болж байгаа. Тий юу нь болдог юу нь болдгоо гэдгийг бас яг гоё батлагдсан нормоор нь бас хүмүүс танилцвал зүгээр л энэ бол. Яагаад ингэсэн? Өнөөдөр нөгөө нэг гурвангийнхаа бэлдсэн мэдээнүүд дандаа нөгөө манай Монголд айгүй гоё юмсан талаар хэлсэн шүү дээ. Тэгээ нөгөө дэлхийд гарсан гэх юм уу олон хүмүүс танигдсан айгүй гоё үйл явдлууд байсан болохоор миний ингээд дотор арзганаад байгаа юм шиг ингээд нэг тийм нэг догтлоод байгаа байхгүй юу ингээд ажил мэдэрч байна. Яа ингээд мэдээлэл дотор байна л да зарим талаараа одоо жишээлбэл би одоо сакс үнэхээр яг үзэж ингэж яадгүй ерөнхий мэдээллүүдээ хараад өө гэл ингээд өнгөрчдөг. Тийм байхад үртэл гэл нандагийн мэдээг сонсоод гоё болж байгаа байхгүй. Тийм болохоор хоёроос нь асуултыг асууя гэж бодсон юм. За ингээд гурлаа дуусгах уу? За дуусгах. Хүш. Тэр нэг юм ярьцгаая. За дуусгахгүй дээс. Гадаа нөгөө нэг ханаад томоо Улаанбаатар айгүйх байгаад байгаа. Тэгэхээр ер нь нэлхнаатай хүүхдүүдтэй хүн байна уу? Дүүнэр мөндөртэй хүн байна уу? Юу вэ? Улаанбаатарын тал дээр. За би эхлэлийн тавиад манай төгсгөлийг буйнаа бол нандаа хоёр маань бас ярина. Буйнаа ер нь бол вакцины талаар ер нь ярина. Улаанбаатарны өвчлөл өнөөдөр гэхэд 8440 гарсан байсан 40 хэдчихвүлээ. Халдвартай хүмүүс. Халдвараасаа одоо батлагдсан тохиолдлууд гэсэн үг шүү дээ. 8400 гэдэг чинь аягүй өндөр байхгүй. 2 хоногийн өмнө 7000 хэдэн зув байсан байхгүй. 7600 боллоо. 7000 дээрээ байсан. Тэгээ ингээд хавьтлын тоо батлагдсан тохиолдлууд бол бүр маш хурцтай нэмэгдэж байгаа. Энэ дээр бас анхаараарай. Тэгээд нас баралтын тоо 6 байгаа. Харамсалтай том мэдээлэл байсан. Тэгээд яг миний мэдх болон нийт мэдээллийн сайтуудаар явсан мэдээллийн хэвлэлүүдээр явсан юу нас баралтын эхний 2 тохиолдол нэг вакцины насанд хүрээгүй ерөнхийдөө яриа бага насны хүүхдүүд байсан. Тэгэхээр нөгөө нэг энэ өвчин нь болохоор нөгөө вакцины насанд хүрээгүй хүүхдүүдэд айгүй халтай гэж үзээд байгаа болохоор вакцинд хамрагдаагүй ч юм уу вакцины хийлээгүй хүүхдүүдтэй хүмүүс байвал вакцинд хамрагдаараа вакцинд итгээрэй гэж хэлмээр байна. Өөр бидний зүгээс урьдчилан сэргийлээд нийгмийн олон хүнтэй газар очино орхон тодорхой хаанаас юуж авчих боломжтой болохоор ингээд вакцина илгэрээл гэж би бол хэлмээр байна. Тэгээ вакцины талаар манай буйнаа жоохон дэлгэрэнгүй хүмүүс гоё мэдээлэл өгөөч. Вакцин бол ерөөсөө ингээд тэр одоо эмгэг төрөгч вирусын те нэг хэсгийн л бүтнээр биш нэг хэсгийн л оруулаад нэг уургийг л оруулдаг. Ер нь хүний бие тарьдаг ихэнхдээ. Тэгээд тэр уургийг нь дархлааны систем таниад тэгээд санддаг байхгүй санчдаг санамжийн биес гэдэг юм үсгээд тэгээд тэрэн дараа нь одоо тэр эмгэг төрөгч орж ирэнгүүт таньсан зүйл маань таньсан хэс маань устгадаг тэр эмгэг төрөгчийг. Тийм учраас ер нь бол сэргийлэх ингээд иймэрхүү хэцүү халдвар тушнаа сэргийлэх арга маш үрдөнтэй арга байдаг. Тэгээд одоо вакцины ингээд хүмүүс нэг бити хэлэг мэлэг гэдэг байгаа шүү дээ. Тэр нөгөө хүмүүс вакцины аутизм үүсгдэг эдгээр эсвэл нөгөө ковид вакцины харуулж ийн гэдэг. Тэгээд энэ талаар ер нь бол аутизмын талаар судалгаа нэлээд явагдсан. Тэгээд эрдэмтэд бүхэлдээ үүсгэсэн. Судалгаа явуулаад үүсгэсэн. Ер нь бол аутизм үүсгэдэг холбоо байхгүй. Аутизм үүсгэх эрсдлийг нэмдэггүй гэсэн тийм үр дүнд хүрсэн. Хэд хэдэн судалгаа, олон судалгаа. Харин тэр ковидын вакцины бодлохоор бас судалгаа явуулаад ер нь бол вакцины хийлгэсэн хүмүүс, вакцины хийлгэсэн хүмүүстэй харьцуулахад тиймэрхүү харвах эрсдэл нь илүү бага байсан гэдэг илэрсэн. Вакцины хийлгэсэн бол тиймэрхүү одоо тий харвах марвах эрсдлүүд нь вакцины хийлгэсэн хүмүүстэй харьцуулахад хамаагүй бага байсан гэсэн тийм судалгаанууд байсан. Тэрийг оруулжсэн бас. Тэр үр дүнээ хэрэгтэй шүү. Урьдчилан сэргийлэх хэрэгтэй шүү. Тийм одоо ингээд 8400 байна гэдэг чинь өдөрт тэгээд ингээд одоо бүр өдөрт нөгөө нэг илрэх
батлагдсан тохиолдлын тоо нэмэгдээд байгаа байхгүй. Өмнө 100-аас 150 байсан бол одоо 150-аас 250. Өдөрт ч тийм чинь бүр зөвхөн өдөрт. Тэгээд энэ чинь нийслэлийн хэмжээнд улсын хэмжээнд нийслэл дээр тэгэхээр ингээд ер нь нэмэгдээл юм гэсэн үг л дээ. Энэ Улаанбаатар бас дэлхийн бусад орнууд ч гэсэн ер нь бол дэгдээд байгаа байхгүй. Солонгос, Америк, Хойд Америк гэж байна. Таиланд. Тэгээд Америкт болохоор Улаанбаатар хамгийн их бүртгэгдсэн орн болохоор бас нөгөө нэг вакцинд эргэлздэг одоо бүсүүдэд Улаанбаатар их бүртгэгдэж байгаа. Техас мужийн өмнөсгт ингээд Улаанбаатар их бүртгэгдэж байгаа. Тэгэхээр энэ ингээл бодоод хараад тэгээд вакцинд итгэдэггүй болоод болохоор вакцин ингээд энийг их хариулгүй бүсэд Улаанбаатар тархиж байгаа болохоор ингээд бас нотлоо болж байгаа байхгүй юу? Вакцин сэргийлэх үр дүнтэй гэдэг. Тийм байна. Вакцин татах хэрэгтэй. Тэгэхээр хайртай хүмүүс болон хүүхдүүдээ хүмүүс гэдэг дэж тийм заавал Улаанбаатар туслах ёстой гэдэг гэдэг. Заавал тэгж өгдөөд тэгж өгдөггүй хүн шиг давхалгал хайртай хүмүүсээ хамгаалахын тулд бүгдээрээ вакциндаа хамрагдцгаая. Хүсэж дуулаад вакциныг болоод вакцины насныханд бол хийж байгаа байх. Тэгэхээр тийм Монголоос угаасаа тавлалт вакцин хийдэг. Тэднийхэн тийм. Тийм тавлалт вакциндаа заавал хамрагдаараа тэгээд хамрагдаагүй үлдсэн бол одоо вакцинд идэх вакцинаа хийлгэрээ. Энэ бол ямар ч реклам сурталчилгаа биш. Энэ бол ерөөсөө эрдэм шинжилгээ судалгааны зүгээр бүр батлагдсан зүйлийг л бид гур ингээд зөвлөж байгаа юм шүү. Сануулж байгаа шүү. Тэгэхээр дараа 7 хоног дахиад уулзцгаая. Баярлалаа. Яа.